Өглөөний мэнд төргийн үзэгчтэй GEGEEN өглөө зочны ярилцлагын өнөөдрийн шинэ дугаар эхэлж байна. Тэгэхээр студид маань AMTLAGCH компани маркетингийн ахлах менежер, мөнгө цөл болон борлуулалтын менежер Насал маань ирсэн байна. Өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд төргий. Тэгэхээр AMTLAGCH компанийн хувьд хэрэглэгчтэй зөвлөгөө мэдээлэлтэй байх үүднээс маш олон төрлийн нэвтрүүлгүүдэд оролцож мэдээлэл хүргэдэг. Тухайлх юм бол өнгөрсөн 7 хоногт AMTLAGCH компани оруулж ирдэг шүд арчилгааны бүтээгдэхүүнүүдийг яг зөв хэрэглээ талаас нь шүдний эмчтэй ярилцж байсан. Тэгэхээр өнөөдрийн тухайд гэх юм бол ихэнх сургуулиуд маань бол ер нь бүх сургуулиуд амарчсан хүүхдүүд гэртээ байгаа. Тэгэл эзэгтэй нарын хувьд бол байнга л ямар хоол хийх вэ? Яавал хоолоо гоё олох вэ гэж ингэж ярилцдаг болсон байна. Тэгэхээр энэ удаад бол яг оруулж ирдэг энэ хоол амтлагчныхаа талаарх зөвлөгөө мэдээлэл бас дэлгэрэнгүй яаж хэрэглэх вэ гэдэг мэдээллийг өгөхөр болсон маш их баярлалаа. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүнийхаа талаар ерөнхий мэдээллийг өгөхгүй юу? За юуны өмнө бүгдэнд өглөөний мэнд. За телевиз үзэж байгаа үзэгчдээс бүгдэнд өглөөний мэнд хүргэе. Манай S&B гэдэг энэ брэнд маань ерөөдөө 1923 оноос анх кари үйлдвэрлэж Японд хамгийн анхны кариг танилцуулсан байдгийг. Тэгээ ер нь бол хамгийн анх бол энэ нунтаг кариг үйлдвэрлээд тэгээд энэс хойш бол ерөөдөө төрөл нь маш олон төрөл болоод шахмал тэгээд нөгөө нунтаг гэсэн төрлүүдээр хуваагдаа явдаг. За Монголд бол 2019 оны 6 сард анх манайх AMTLAGCH компани маань аль биесний эрхийг аваад тэгээд юу яасан байгаа 7 сард нээлттэй хийсэн. За одоо бол ерөөдөө үндсэн яг 3 нэрийн дэлгүүртэй манайх энэхүү амтлагчдыг борлуулдаг. Мөн бусад супермаркетуудаар бас борлуулагдаж байгаа. Хамгийн гоё нь юу гэхээр ер нь бол бусад одоо нөгөө Японы ресторануудаас манайхаас аягүй их бүтээгдэхүүн авч юу яадаг одоо Япон хоолнд ашиглаад тэрийг бас монголчуудад танилцуулдаг байгаа. За бүтээгдэхүүнүүдийн хувьд бол ер нь бол яг аль биесны 20 төрлийн зөвшөөрөлтэй бүтээгдэхүүнүүдийг бид нар Монголд авчирч борлуулж байгаа. За тэгэхээр юу гэдэг ASB брендийн амтлагчнуудын давуу тал нь юу вэ? Тухайлх юм бол зүйлүүд хүмүүс илүүтэй байгалийн гаралтай ийм амтлагч илүү сонгохыг хүсдэг болсон. Тэгээд зарим төрлийн амтлагчийн хувьд удаан хугацаанд хэрэглэхэд хорт хавдар үүсгэхтэй ийм аюултай байдаг. Тэгэхээр Япон чанарын тухайд бас энэ S&B брендийн амтлагчдын хувьд онцлогийг нь бас дурдвал. За онцлогийн хувьд бол ерөөхдөө S&B брэнд маань Японд ч гэсэн ер нь эрүүл бүтээгдэхүүн байгалийн ерөөсөө цэвэр бүтээгдэхүүнээр эрүүл бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэн гаргах гэсэн ийм уриатаагаар ер нь бүтээгдэхүүнүүдээ хийдэг байгаа. Тэгээд ер нь бол яг одоо үед бол энэ кари за энэ васаби эднэр бол одоо нөгөө хүний эрүүл мэндийг дэмжих зорилготой, дархлааг дэмжих зорилготой одоо нөгөө зорилттой байдаг учраас Япончууд бол энийг маш их үндсэн хоолнд хэрэглэдэг. Тэгэхээр тухайлх юм бол бүтээгдэхүүнүүдийнхаа баг зэрэг зарим энэ дэлгэрэнгүйгээр бас танилцуулж болох уу. Тухайлх юм бол кари гэхэд олон төрөл байна л да. Тэгээд мэдээж каритай хоол идэх төртэй гэр бүлийн хувьд бол аль кариг нь идэх юм болоо амтлах мэдрэхүүдэд тааруулаад бас сонгохыг хүсэж байгаа гэж бодож байна. За ер нь бол яг манад бол S&B брэнд маань ерөөдөө 20 төрлийн бүтээгдэхүүнүүдийг бол яг гадаадуудад борлуулах зөвшөөрөлтэй байдаг. За яг дотооддоо бол маш олон төрлийн бас бүтээгдэхүүнүүд байгаа. За манад яг борлуулж байгаа төрлүүд нь бол ерөөдөө 2 төрөлд хуваагдаж байгаа. Карины төрөл, за амтлагч нар гэдэг ингээ 2 төрөлд хуваагдсан. За кари нь болохоор ер нь дотор юм 2 төрөл байгаа л да. За би ингээ барай танилцуулж болох тий. За ийм 2 төрөл байгаа. Нэг нь бол golden curry, нөгөөх нь tasty curry гэдэг ингээд 2 төрөлд байгаа. За тэгээд дээрэс нь ер нь бол curry маань маш олон төрөл байдаг гэдэг хэлжсэн. Шахмал төрөл, за ийм нунтгаараа бас байгаа. За өөр бас шинээр орж ирж байгаа бүтээгдэхүүн бол энэ шууд халаагаад хэрэглэх зорилготой соус хэлбэрээр байгаа юм. Тийм. Энэ дотор бүх юм нь орцсон байна гэсэн үг. Халуун усанд дүрэл нэг халаагаал шууд болцсон хоолн дээрээ шууд хийх зорилттой байгаа гэсэн. За тэгээд
дотроо юугаар ялгаатай юм бэхээр ер нь бол яг халуун ногооны хэмжээгээр. За маш их халуун ногоотой, эсвэл дунд зэргийн халуун ногоотой, эсвэл бүр нөгөө халуун ногоо идэх дургу ч юм уу тий чаддгүй хүмүүс зориулаад бас чихэрлэг амттайгаар байдаг. За тестик кари маань бас дотроо хуваагдана. За голден кари маань ч гэсэн бас дотроо амтаараа ялгаатай. За энэ тестик каринд маань бас нэг хоёр их онцгой төрөл байдаг. Тэр маань юу гэхээр энэ нэг нь бол энэ бор шүлтэйгээд ерөөсө зөвхөн бараг кариныхаа амтаараа тэгтээ маш өтгөн тийм амттай шүл болдог. За нөгөөдг нь болохоор энэ сүтэ кари гэж байгаа. Энэ маань болохоор яадаг вэ гэхээр усаа баг зэрэг хийж чад ер нь бол голдоо сүү их орсон гэдэг. Эднэр нь болохоор голдоо нөгөө ус хийгээд тэгээд каригаа хийж найруулдаг бол энд дээр сүү нэмэлтээр орж ирдэг. За энэ кариг бол нөгөө Японд голдоо хүүхдүүд айгүй их дуртай иддэг. Яагаад гэвэл айгүй гоё нөгөө сүүний чихэрлэг хамт ордог юм уу яадаг. Тэгээд айгүй тийм гоё чихэрлэг болдог. Та одоо баг манай монголчлол баг одоо манай нөгөө банштай цайрах уу ч юм уу тиймэрхүү. Тэгээ бас монголчууд хүүхдүүд бас айгүй дуртай бас хэргэлдэг байгаа энэ төрлийг ч гэсэн тий. Сүүлд бас нөгөө нэг Sweet Kitchen гэ Facebook-ийн групп дээр бас нэг карины давлгаа гэж яваад байсан. Тийм тэгээд ер нь бол манай монголчууд манаас харцангуй бас карины айгүй сан хэргэлдэг болсон байлаа. Тэгэхээр ард нь бас ингээд монгол тайлбартай болохоор тэгэхээр зүгээр санагдаж байна. Тэгээд тухайлах юм бол одоо энэ голден карихи дунд зэргийн халуун ногоотой ингэж хэрэглээрээ. За тухайлах юм бол каритай хоол хийж байгаа бол порцн тийм байна гэд бас хэрэглэгчид худалдан авахд нэлээд төхөмтэй санагдаж байна. Тэгээд энэ кари маань айгүй том хэмжээтэй байгаа. Энэ маань 1 кг-ийн хилтэй. Тэгээд нөгөө энэ маань голдуу юунд зориулдаг гэхээр нөгөө ресторануудын хэмжээ зориулагдсан юм том савлгаатай байгаа юм. Гэр бүлийн хувьд бол ийм жижиг савлгаатай тохиромжтой. Тэгээд нөгөө гэр бүлийн одоо хүүхдүүд бол халуун ногоо жоохон идэж чадахгүй бол энэ арай жоохон чихэрлэг одоо ийм чихэрлэг амттай mild гэдэг юм бичгтэй энэ чихэрлэг амттайг нь хэрэглэх юм бол их тохиромжтой. Эсвэл зүгээр нөгөө халуун ногоотой идэх юм бол одоо баг зэрэг юм уу, дунд зэрэг юм уу эсвэл бүр халуун ногоотоос нь хэрэглэж болно. Карины төрлүүдээс гадна бол бусад амтлагч нар нь бол нэг юм цөөн хитэн төрөл байдаг. За энэчээс хамгийн онцлог хэлэхэд бол энэ васаби гэж байгаа. Тийм манай монголчууд бол яг васаби гэхээр нэлийн жоохон хүнд хүлээж авдаг. Яа гэвэл нөгөө аюу халуун ногоотой айхтар гэж хүлээж авдаг. Гэхдээ энэ васаби маань ерөөхдөө нөгөө гол онцлог нь юу вэ гэхээр биеэс нөгөө хорт бодисыг одоо гадагшлуулж ерөөхдөө эзнийг өрүүлдэх хөдөлгөөнд их сайжруулахад хэрэгтэй. Дээрээс нөгөө японочууд маань нөгөө түүхий загас хийддэг учраас тэрнийхээ хорт бодисыг энэ васабигаар дарж өгдөг. Тийм тэгэхээр Японд бол энэ васаби бол ерөөсөө ямар ч айлд байдаг. Байхгүй болохгүй нэг одоо хоолны хэрэгсэл байгаа юм. Тэгэхээр энэ бас монголчуудын бас түмэл хэрэгэлдэг мөсөө шүл байна тий. Тэгэхээр тухайлах юм бол энийг. За энэ мисо шүл бол яг японочууд бол яг бүр одоо манайхан бол ингээл бүр маха хэрчээл гурилаа ягаал ингээл шүлээ гаргаал ингээ хийдэг байдаг тий. Гэтэл энэ манад борлуулж байгаа энэ мисо бол ерөөсөө бүх юм нь бэлэн зүгээр буцалсан усаа хийгээл баг зэрэг утгаал идэх зорилттой. Ер нь бол маш амар болгосон. За нөгөө ажил их хийдэг ч юм уу завгүй хүмүүс эсвэл нөгөө аялал зугаалгаад явж байгаа хүмүүст бол энэ мисо шүл айгүй хэрэгтэй байдаг. Энийгээр наваа явчихад бол за тэгээд мисо шүл бол одоо манайхаар бол нөгөө хоньны одоо нөгөө шүл ясны шүл уугаал нэх гоё ингээл тайвшраал хүс гараал ингэдэг шиг японочууд бол баг мисо шүлээ уухаараа ядаргаан гардаг тайвширдаг ийм амтлах хоолойгаа. Тэгэхээр японочдын урт наслалтын нууцн ч гэсэн бас зөв хоол унд зас хэрэгжилж байгаа эрүүл одоо энэ байгалийн гаралтай одоо нэмэлт одоо химийн орц найрлага гоё юм бас амтлагчнуудаа холбоотой ах гэж бодож байна. Тэгэхээр бас энэ тэгэхээр бас мэдгүй бас өсвүүчүүдтэй галтгоондоо бас яаж хэрэглэх юм болоо ямар юм болоо гэж бас одоо начиг бас бодож байгаа өсвүүчүүд байгаах гэж бодож байна. За энэ маань бол ер нь бол нөгөө давстай хар перц гэж хэлэгддэг. Маш амар хоолнд ерөөсөө давс перц хар перц хоёрын нэгдэл болохоор энэс ерөөсөө баг зэрэг цацаж иргэлэл шууд хэрэглэх боломжтой. Ялангуяа бол би бол энийг гэртээ шууд нөгөө өглөө ер нь бол өглөө болгоно өндөг идэх дуртай. Өглөө гэрээсээ гарахтаа
заавал өглөөний цагаан уудаг болохоор өндгөө шарахтаа энэсээ хийждэг. Зүгээр баг зэрэг тусаагаал тэгэл ерөөсөө өөр ямар ч нэмэлт юм хийх шаардлагагүй. Перц давс. Тийм хар перц давсны найрлагатай. За тэгээ ерөөхдөө бол нөгөө хоёрдугаар төрлийн хоолнд энийг хийвэл их тохиромжтой гэдгийг зүгээр цацаал болоо. За энэ маань болохоор юу гэхээр ерөөхдөө нөгөө улаан чинжирнээс гаргаж авсан тос. Баг зэргийн халуун ногоотой. За гэхдээ энэ нь бол Япон хүмүүс энийг голдоо юунд хэрэгэлдэг гэхээр нөгөө шөлтөө хоолнд их хэрэгэлдэг. Тийм. Баг зэргийн гүнжтийн одоо тосны найрлагатай учраас аюу гой хоолыг гоё амттай болгож өгдөг. Дээрэс нь чили ойл учраас одоо нөгөө хүний биед бас ач тустай. Тэгэхээр одоо яг энэ хаврын уйлрал таниа томооны үед бол бас хоолнд бол нэмэлт дээр оруулах нь зайлшгүй чухал амтлагч байна. Тэгээд энэний хамгийн бас нэг гоё юм нь юу гэдэг вэ гэхээр одоо яг таны барьж байгаа энэ бол нөгөө задлцсан. Ерөөсөө өөртөөхөө хэмжээнд тааруулж аяалах боломжтой. Одоо энэ ардталт нь байгаа энэ нэг юм пиврим ингээд дараал ерөөсөө нэг юм хоёр туршлаар хийсэн ч болно. Тийм энэ тэргээр айгууд дайжгүй нөгөө зарим тохиолдолд бас хит их орчих гол ч юм уу тийм аягандаа тааруулж. Тэгэхээр энэ бол ерөөсөө таны даралтаас шалтгаалж гардаг юм байна. Энд одоо нэг тайлбарлаагүй үлдсэн бас За сонирхолтой. энэ болохоор юу вэ гэхээр ерөөхдөө бол яг энэ чили тос гэдэг байгаа тийм энэ дотор шарж хуурсан саримс. За. Нэг найрлагатай ерөөсөө яг Монголд бол бид нар бол энийг амталж хуурсан саримс гэдэг нэрээр нь хүмүүс нэлээд танигдсан. За ер нь бол нөгөө саримстай хоол их хийдэг сонирхолтой хүмүүс их тохиромжтой. Дээрэс нь энэ бол нөгөө чансан будаа байгаа шүү дээ. Агшаасан будаан дээр энийг тавиад шууд хэрэглэх боломжтой. Айгүй их завгүй одоо өглөө яарж байгаа ч юм уу айгүй их завгүй үед бол энийг ерөөсө будаан дээр энэс холиол тэгэл итгэхэд бараг айгүй гой хоол. Тэгээ бас шимт ижил авмаар байдаг тийм байгаа. За энэ бол яг задлцсан хэлбэрээр бол яг ийм энд байгаа. Тэгээд хүмүүс маань болохоор яадаг вэ гэхээр өөрсдөө яг хэмжээндээ тааруулаад тохируулаад хийгээд идэж болно. Тийм тэгэхгүй яг нэгийг нэг дор нийтнэ гэсэн бол биш. Тэгэхээр эдгээр одоо амтлагчнуудын хувьд Карины хувьд хаагуур худалдаалагдж байна те. Тэгэхээр зөвхөн Улаанбаатар төдийг бас хөдөөр нутагт сууж байгаа үзэгчд маань бас сонирхож байгаа гэж бодож байна. За одоо яг манайд худалдаалагдж байгаа каринууд маань болохоор Улаанбаатарт одоо 3 одоо төвдөө худалдаалагдж байгаа. Тэгээд дархан Эрдэнэт бас худалдаалагдж байгаа. Улаанбаатарт худалдаалагдж байгаа цэгүүд нь болохоор 3 гал худалдааны төвийн Б1 давхарт. За тэгээд нэгдүгээр төрөх эмнэлэг дотор бас байрладаг. Нэг нь болохоор Хүннү мал худалдааны төв дотор бас Монфарм эмисэн дотор бас байрлаж байгаа. Тэгэхээр одоо бас цагийн нөхцөл байдлаас шалтгаалаад хүмүүс ер нь бас хүргэлтээр альва бараа бүтээгдэхүүн авахыг хүсдэг болсон байна. Гадуур дор одоо төдийлөн явахыг хүсдэг болсон байна. Тэгэхээр энэ одоо хүсэлтэн нийцсэн үйлчилгээг танай компани зүгээс үзүүлж байна. Яг одоо яг энэ тохирсон манайх яг үйлчилгээг явуулж байгаа хүргэлтээ үйлчилгээг 30 мянган төгрөгнөөс дээш худалдаа авалтанд бол хөргүүлээд одоо бараа бүтээгдэхүүн өнгөөд хөргүүлээд авах боломжтой байгаа. KARImpg Mongolia гэдэг манай пэйж хуудас байж байгаа Карины. Тэгэхээр тэр пэйж хуудсанд хандаад одоо нэг мессеж хэсэгт нь одоо захиалга бичээд 12 цагаас өмнө захиалга авах юм бол ер нь л өдөртөө хүргэгдэж байгаа. За тэгээд нэрийн дэлгүүрүүдээр хэрвээ очиж худалдаа авалт хийх юм бол бас 10% хөнгөлөлттэй байгаа. Хүргэлтэн дээр бас тэр 10% бас явагдаж байгаа тийм хямдралтай байгаа. Яг ингээ Японоос оруулж ирж байгаа тий. Тэгэхээр SNB гэдэг одоо Японы бас номер 1 хоол амтлагчны брендийг хүмүүс одоо хэр одоо үнийн хувьд ямар байдгийн болоо гэж бас их сонирхож байгаа гэж бодож байна. За одоо жишээ нөгөө нэг энэ байна л да энэ кари нөгөө рестораны зориулттай гэдээ ярьжсэн шүү дээ. Энэ маань болохоор 50 хүний порцод байхгүй 1 кг-тай. За энэ бол 29900 төгрөгийн үнэтэй худалдаалагддаг байгаа. За энэ нөгөө нэг 12 хүний нөгөө гэр бүлийн одоо тохиромжтой гэдэг. Энэ нь болохоор 9900 Golden Carine одоо нэг 12 хүний порцтойгоо 9900 төгрөгөөр худалдаалагддаг. За тэгээд Tasty Carine-ууд нь болохоор одоо энэ төрлүүд маань болохоор бүгдээрээ 7500 төгрөгөөр худалдаалагддаг байгаа. За тэгээд бусад амтлагчнуудын хувьд гэх юм бол 4900-аас 11900 төгрөгийн хооронд ер нь л
үнэтэй худалдаа олгогдож байгаа. Тэгэхээр нөө хоолндоо хэрэглэх талаас нь бас дэлгэрэнгүй тайлбарлаж бас өгөхгүй юу гэж бодож байна. Тэгэхээр зарим хүмүүсийн хувьд гэртэн байгаад байдаг яаж ашиглахаа мэддэггүй юм амтлагчуд бас их байх шиг санагддаг. Тэгэхээр зөв хэрэглээнийхэн тал дээр одоо тухайлах юм бол энэ одоо амтлагчийг ийм хоолнд хэрэглэнэ гэдэг ч юм уу энэ одоо хэрэглээ талаас нь баг зэрэг тайлбарлаж өгөхгүй юу. За ерөнхийдөө одоо манай монголчууд ихэвчлэн одоо нөгөө монгол хоолнд илүү тохиромжтой гэх юм уу те. Гэх юм бол энэ нөгөө амталж хуурсан саримс. Амталж хуурсан саримс тэгээд нөгөө перц байгаа те. Давстай хар перц анти. Энэ хоёр ерөнхийдөө яг ихэвчлэн монгол хоолнд илүү тохиромжтой байгаа. Нөгөө худалдаа авалт бол бас арай илүү байдаг. Тэгэхдээ бусад бүх хоолнуудыг бүх амтлагчдыг ер нь бол одоо монгол хоолнд яаж ч ер нь бол баяжуулаад ашиглаж болно. Тийм. Одоо нэг кари гэхэд жишээ нэг дархлаа маш сайн дэмждэг гэж ярьсан шүү дээ. Кари нь өөр аюул олон төрлийн нөгөө эми ургамлуудаас одоо нөгөө бүрдсэн байдаг. Тэгэхээр одоо дархлааг бол аюул сайн дэмжиж өгдөг байгаа. Одоо энэ каринууд болохоор ерөнхийдөө Монгол тайлбарууд нь байгаа гэдэг жишээ шүү дээ. Одоо бүгдээрээ хартай ингээд орцсон найрлага одоо хэдэн килограмм одоо хэдэн хүний порц одоо ямар юугаар хийхлээр байгаа. Тэгээд ер нь бол нөгөө карин өөрөө ямар ч алдаа гардгүй хоол хинч одоо хоол хийж чаддаг хамаагүй те бүхэн хийж чаддаг тийм төрөл байгаа. Одоо нөгөө хинч хийх боломжтой хүүхэд ч хүртэл хийх боломжтой. Одоо нөгөө жишээ нь одоо өтгөн ч юм уу те одоо нэг кариг нэхтүүлчих юм бол усаа хийгээд шингэлээд амтыг тааруулчих боломжтой. Хэрвээ жоохон соловтор амттай одоо шүлтөөдөө болцсон байх юм бол каригаа нэмээд бас амтаа тааруулчих боломжтой. Тийм одоо маш амархан хийж болох үст тийм төрлийн амтлагч байгаа. Тэгэхээр энэ дэр нэмээд бас нэг сонирхолтой зүйл хэлэхэд бид нар сая цагаан сарын өмнө нэг туршилт хийсэн. Тэгээд тэр маань юу гэхээр бид нэр нунтаг кариг ашиглаад бууз хийсэн юм байна. Бууцанд бол аюул сайхан тохирт юм билээ. Нэгдүгürt бол амт нь маш яг кари шиг мөртлөө нөгөө юу гамбир бас хийж үтсэн. Тэгсэн чинь ерөөс аймаг гоё юм алтан шар гаргадаг. Өнгийг аюу гоё болгодог. Дээрээс нь амтын нас аюу гоё болгодог юм билээ. Тэгэхээр энэ нутаг кари бол ерөөхдөө Монгол хоолнд бас тохиромжтой. Ерөөсөө гурилан дээрээ нутаг каринасаа тохирох хэмжээгээр 2 юм уу 3 албах хийгээл хотгаал тэгэл гурилаа зуураад тэгэл ерөөсөө гурилтай шүлж юм уу эсвэл хуушур бууз бүх юм тохирох юм билээ. Энэ аюу гоё санагдсан. Бас мэдмээр юм байна тий. Буузанд бол аюу гоё өнгө оруулдаг, аюу гоё амт оруулдаг юм билээ. Тэгэхээр гэртээ бас шинж ор туршиж үзхийг хүсэж байгаа. Гэрийн эзэгтийн нараас их олон байгаах гэж бодож байна. Тэгэхээр ресторанд бас нийлүүлдэг гэж хэлсэн. Тэгэхээр ресторануудын хувьд одоо яг ийм одоо чанарын шаардлага хангасан эрүүл ийм одоо амтлагч авч хэрглэж байгаа нь бол одоо таатай санагдаж байна. Тэгэхээр магадгүй рестораны одоо ресторанд ажилладаг, ресторан одоо үйл ажиллагаа явуулдаг үзэгчээс үзэж байгааг үгүйсэхгүй. Тэгэхээр энэ одоо бизнес эрхлэгчтэй бас зөвлөгөө гэдэг юм уу амтлагчдын хадлаархас одоо онцлж энийг хэрэглүүл гэсэн зүйл байна. Ер нь бол яг ресторануудад хамгийн одоо танилцуулах хамгийн гол онцлог нь юу гэхээр ийм жижигээрээ биш ресторануудад зориулсан ийм том хэмжээтэй нэлээд хэдэн төрлийн бүтээгдэхүүн байгаа. Ялангуяа одоо энэ кари байна. За энэ нунтаг кари маань энэ маань ч гэсэн бас аюу том ийм савлгатаагаараа бас тийм нэрийн дэлгүүрүүдэд байгаа. Юунд байгаа. За энэ маань бол энэ бол маш их онцлогтой нөгөө соус гэсэн тий. Тэгэхээр энэ ч гэсэн бас аюу том хэмжээтэй хэлээрэж юм 2 хэлээрэж юм том хэмжээтэй байгаа. Тэгэхээр маш их одоо нөгөө эдийн засгийн хувьд аюу боломжийн тий ресторануудад бол за энэ бол нөгөө зүгээр шууд ингээ хийгээ халах зорилттой. Ресторанд бол энийг яах вэ гэхээр одоо шууд энийгээ хийгээл дотор нь одоо нөгөө бэлэн орцуудаа хийгээл тэгэл кари болчдөг. За энийгээрээ даваа талтайгаа. За өөрөөр бас энэ улаан перц байгаа. Энэ улаан перц маань муу адил ресторануудад бас зориулагдсанаар том савлгаатаагаар бас байдаг. Тэгэхээр ер нь бол хамгийн онцлог тал нь юу вэ гэхээр жижигэр биш том хэмжээгээр нь аваад нэг дор тэрийг ашиглах боломжтой байна. Тэгэхээр өрхийн хэрэглэнээс гадна албан байгууллагын хөө хэрэглээнд нийцхүүцийг оруулж ирж байгаа гэдгээрээ даваа талтай байна гэж ойлгож байна. Тэгэхээр хямдрал урамшуулал ер нь явагдаж байгаа болоо тэгээд тэгэхээр хүргэлт хийж байгаа гэсэн тэгэхээр хямдрал урамшууллын талаар мэдээлэл.
Хямдрал урамшуул маань болохоор хүргэлтээр болон нэрийн дэлгүүрүүдээр одоо явагдаж байгаа. Нийтээд бүх бүтээгдэхүүн кари болон амтлагчууд маань бүгдээрээ 10% хямдралтай зарагдаж байгаа. Түрүүн бас хэлхээ мартсан байна. Томоохон супермаркетуудаар бас зарагддаг байгаа. Гэхдээ томоо супермаркетуудаар бол одоохондоо хямдрал байхгүй байгаа. Тэгэхээр яг нэрийн дэлгүүрүүдээр зорж үйлчлэх. Нэрийн дэлгүүр болон хүргэлтээр хүргэлт маань болохоор 30 сая төгрөгнөөс дээш бас үнэгүй хүргэж байгаа, хямдралтай үнээрээ хүргэж байгаа. Тэгэхээр зарим ингээ үзэгчдийн хувьд ингээ хямдрал зарлаа гэхээр энэ яг хугацаанд дуусах чинь наа гэсэн юм ойлголт байгаад байдаг л да. Тэгэхээр энэ тал дээр юу нь яаж ажилтдаг вэ? Ямар нэгэн хугацааны тал дээр бол ямар нэгэн асуудал байхгүй. Зөвхөн бид нар бол одоо цаг үетэйгээ тохируулаад хүмүүстэй гарч амжихгүй байгаа гэрийн эцэгтэй нартай хүүхдээ хараад байж байгаа эцэгтэй нартай зориулаад одоо бүтээгдэхүүнээ одоо тэгээд гарт дээр нь хурдан шуурхай хүргэхийг л зорж ажиллаж байгаа та. Тэгэхээр бас хэрэглэгчтэй баярлуулах, бас шинэ хэрэглэгчтэй болох ийм одоо зүйл явуулж байна гэж ойлгож байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авч өрөлцөө ирээд яг ийм одоо эзэгтэй нарт гэлтгүй одоо хоол хийдэг хүн бүрт хэрэгтэй энэ хөө мэдээлэлээ өгсөн маш их баярлалаа. Тэгэхээр бас асууж амжаагүй бас үзэгчтэй одоо хэлэх зүйл байвал. За ер нь бол кари бол Монголд одоо хүмүүс аягүйх мэддэг болсон байна. Аягүйх кариг бас өөрсдөө гэртээ янз бүрийн аргаар хийж идэх боломжтой болсон байна. Тэгэхдээ манай монголчуудад одоо энэ дунд бол нөгөө кари гэхээр ерөөхдөө будаатай холж идэх гэсэн нэг тийм сэтгүүд байдаг. Японд бол яг үгээр кари бол маш олон төрөл байдаг. Будаатай холж идэхээс гадна бас гоймонтой холж идэх. За яг каритай бэлэн гоймон гэж байна. За ер нь бол бас талхтайгаа хойлж идэх ч юм уу тий. Дээрэс нь яг нөгөө одоо Японд байдаг хамгийн одоо хүмүүс дуртай юм нь юу гэхээр манайхаар бол нөгөө пиршки шиг тийм доторх одоо найрлаганда каригаа хийгээд тий ингээ пиршки шиг болж шааж идэж болж байна. Гэх мэтлэн маш олон төрөл байдаг учраас монголчуудаа бас хэлэхэд таад мань одоо бас энэ төрлүүдийг бас хийж үзээрэй. Шинж ор тий. Тийм шинж ор. Монгол хоолнд бас хамгийн их гоё тохирох амт нь юу вэ тий? Тэр хэрэг тийм гоё амт гаргаад үнээр та бүхэн таалагдсан бол бид нарт хуваалцаарай. Бид бүхэн өөрсдийн одоо нөгөө пэйж хуудасаараа тэр болгоныг одоо танилцуулаад явах боломжтой байгаа. Тэгэхээр миний зүгээс бол энэ л энэ да. Тэгэхээр маш их баярлалаа. Тэгэхээр ер нь бол ийм сайхан хоол, цайтай тийм газар ер нь хэрүүл гардггүй гэж бас их ярьдаг те. Тэгэхээр сайхан амттай хоол хийж бас хийхэд бол мэдээж одоо байгалийн гаралтай, эрүүл мэндийн сөрөг нөлөөгүй энэ амтлагчууд бол маш их хэрэг болдгоо гэдгийг бас одоо бүсгүйчүүд маань бас сандахгүй мэдэх бах. Тэгэхээр өнөөдөр өглөөний ярилцлага маань энэ түрээд өндөрлөж байна. Тэгэхээр хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр AMTLAGCH компани оруулж ирдэг S&B брендийн одоо энэ Японы одоо кари болон бүх төрлийн амтлагчны талаарх мэдээллийг та бүхэн дэлгэцэн доогоор хуцаар дэлгэрэнгүйгээр лавлах боломжтой. Тэгэхээр маргааш GEGEEN өглөө ярилцлагаараа эргүүлзээ баяртай үзэгчтэй.